Монгол улс арчилсан үндсэн хуулийн баталж төрийн зохицуулалттай зах зээлийн харилцаанд шилжснээс хойш одоо 25 дахь жилийнхээ төсвийг хилдэж байна л да. Жил болгоны төсвөл өөрийн гэсэн онцлогтой ялгаатай байдаг. Ирэх оны төсөв бол хариуцлагатай төсөв байхаа гэж би хувьдаа бодож байгаа. Яагаад гэвэл олон улсын валютын сантай тохирсон санхүүгийн өргөтгсөн хөтөлбөрийн үр дүнг баталгаажуулж тийм баттай суурийг тавих ийм хариуцлагатай жил. Тийм учраас энэ хөтөлбөрийнхөө зорилтыг хангам биелүүлэх учиртай. Ер нь одоо цаашдаа Монгол улс олон улсын валютын сан, олон улсын хамтын нийгэмлэгтэй хамтран ажиллах хэрэгцээ шаардлага нэн чухлаар тавигдж байгаа. 20-24 он бол Монгол улсын хувьд өрийн пик ачааллын жилүүд байна. Пик ачааллын жилүүд болно. Энэ жилүүдэд бид нар валютын сан олон улсын байгууллагатай хамтран ажил дэмжлэг тулцсан авахаас өөр аргагүй. Тэгэхээр энэ бололцоогоо нээсэн ийм одоо тийм учраас одоо төсвөөс анхаарах ёстой, хөтөлбөрөөс онцгой анхаарах бол болохгүй ийм жил юм аа гэдгийг хэлий. Ингээд тодорхой асуудлуудыг л хилцүүлгийн явцад ярина. Зүгээр бодлогын шинжтэй нэг л асуудалд би анхаарал хандуулъя гэж бодож байна. Их хурлын бүх гишүүдийн анхаарал төвлөрч байгаа нийгэм анхаарч байгаа асуудал энэ бол хөрөнгө оруулалтын үр ашгийн асуудал байна аа. Хөрөнгө оруулалтын үр ашгийн асуудал. Сангийн яамаан төсөв дотроо энийг маш тодорхой зааж өгсөн. Хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж, үр ашгийг нь дэмжлүүлж, эдийн засгийн өсөлтийг за тэгвэл хөрөнгө оруулалтынхаа арга хэмжээг дотор нь аваад үзье. Ирэх онд 877 төсөл арга хэмжээ 2.5 их 80 төсөв төртөктэй хэрэгжин. Үүнээ санхүүжүүлэгчүүний 1.2 их 80 байгаа. Энэ арга хэмжээний 40% нь шилжиж байгаа объектд төвлөрч байгаа, 60% нь шинээр эхэлж байгаа объектд төвлөрсөн байна. Бид 18 онд 377 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр 75 төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхээр батлсан. Он дамжиж байгаа арга хэмжээ 362 байна. Хідэн дуусаад хідэн бүрэн хэрэгжээд ашиглалтанд орсон байна гэдгийг эндээс дүгнэхэд амархан. Энд дээр бол ажиллах ёстой байх. За 877 буюу хөрөнгө оруулалтын шинээр эхлэх объектын тоо 2.4 дахин нэмэгдэж байна. Тэгэхээр сангийн яам зөв бодлого гаргаад яг төсөв тусгаж хэрэгжүүлэх болохоор шахалтанд ороод байгаа юм биш үсттэй. Та нарт амаргүй байна уу? Бодлого алдах эрсдэл үүсээд байна шүү дээ. Энэ тойргийн одоо сонирхолоор ашиг сонирхол сонгуулийн дуулаанаар шүү энийг онцгой анхаарч хэлцэх ёстой байхаа гэж бодож байна. За шинээр эхлэх гэж байгаа 515 объектийн 71% нь юу 367 зураг төсөвгүй объект байна. Төсвийн хууль зөрчид орж ирсэн. За бид ингэж одоо нэг хуулиар нэг хуулиа зөрчиж явбал цаашдаа ямар үр дүнтэй болох вэ гэдэг нь үл эргэлзээтэй. Ингэж хөрөнгө оруулалтын тоо хэт өсөж олон объектээр дараагийн жилүүдэд ирэх ачаалал нэмэгдэнэ. Энэ маань эргээд дуусаагүй барилгын тоог нэмэгдүүлнэ. Алстай эдийн засгийн өсөлтийг дэмжих бас эдийн засаг дарамт болно. Ингээд нөгөө үр төлөх пик үетэй давхцаар зэрэг энэ бол даад давшгүй ачаа болно. Ийм эрсдэлт гарахгүй байхад одоо энэ төсвийн хилцүүлэгт онцгой анхаарах ёстой баха. Энэ асуудал дээр нилээд одоо улс оронтой ажиллая гэж бодож байна. Дараагийн нэг асуудал. Төсвийн бодлогын тодорхойлолтоо их оновчтой зөв тодорхойлсон гэж би бодож байгаа. Төсвийн тэгш бус хуваарлалтыг арилгаж ил тод болгоно гэсэн. Аймаг сум дүүрэгт харилцан адилгүй төсөв явдлыг арилгана гэсэн. Үүний үр дүнд төсвийн хөрөнгийн үр дүн ашиглалтыг сайжруулна гэсэн. Аймаг болгоноор хөрөнгө оруулалтын объектуудыг авч үзэхэд маш том ялгаа байна. 100 тэрэм төгрөгийн төсөв төртөктэй улаан гүшүүнд 1 минут нэмжгээ. За 100 орчим тэрэм төгрөгийн төсөв төртөктэй 50 гаруй төсөвжүүлж байгаа аймагч байна. А сумдынхаа тоонд өрөхгүй төсөл арга хэмжээ хэрэгжүүлж байгаа аймагч байна. Тэгэхээр төсөв гэдэг бол орлого зарлагыг тэнцвэржүүлэхийн хажуугаар бүс нутгийн хөгжил, орон нутгийн хөгжлийн төлөө байдлыг хангах бодлогыг өөртөө агуулсан байх ёстой. Төсөв чинь өөрөө улс төрийн бодлогын тоон илэрхийлэл байдаг. Тийм учраас одоо энэ аймагуудын төсвийн хуваарлалт, ялангуяа хөрөнгө оруулалтын хуваарлалтын асуудал дээр бол нилээд нухацтай ярих ёстой. Сангийн яам аймаг болгоноор энэ үзүүлэлтийг гаргаж хилцүүлгийн явцад гишүүдэд танилцуулж хилцүүлээрэй гэдгийг би одоо бас энэ дээр санал болгож хэлмээр байна. Дараагийн нэг асуудал концессийн асуудал байна. Байрах шилжүүлэх нөхцөлийн гэрээг шинээр байгуулахгүй гэж бодлого тодорхойлсон зөв. Улсын их хурл хэд хэдэн тогтоол гаргасан. Харамсалтай нь ирэх жил
тухайн ондоо эхлээд тухайн ондоо дуусах дөрвөн концессийн объектыг Хөвсгөл аймагт хэрэгжүүлэхээр орж ирж байгааг би ойлгохгүй байгаа. Энэ 19 онд эхлээд 19 онд